хурлын чуулга эхэлж, намын бүлгүүдэд хилцэх асуудлын талаар хурлын байр сууриа нэгтгэж байна. За, эх хөрөгч Монгол Ардын намын хувьд энэ удаагийн чуулганд анхаарах ёстой хэд хэдэн асуудал байгааг онцоллоо. Ялангуяа оюу толгойн гэрээг сайжруулах чиглэлд намын бүлэг бүх анхаарлаа хандуулна гэдгээ мэдгдлээ. Парламентийн хаврын чуулга нар 9 чиглэлд онцгой анхаарч ажиллахыг улсын хурлын дарга хэлсэн. Тэгвэл улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг өнөөдрийн хурлаараа хаврын чуулганаар хилцэгдэх хуулийн цэслүүд дээр санал солилцож хэд хэдэн асуудалд онцгой анхаарах харууллаа. Үүнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд хийгдэх хуулийн шинжилгээг нэндарав эхлүүлэх хэрэгтэй гэж үзлээ. Мөн улсын хурлын даргад удаа дараа ирж байгаа өмчийн маргаантай холбоотой асуудлыг зөвцлөх үүднээс өмчийн хууль, үндэсний баялагын сангийн тухай хууль, төрийн өмчит компаниудын тухай хуулийг хаврын чуулганаар зайлшгүй шинжлэх шаардлагатай гэж үзсэн байна. Хаврын чуулганаар бид нэг дөрвөн асуудал дэх онцгой анхаарах ёстой гэж нэмж үзэж байгаа. Нэгдүгээр нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу хийгдэх хэрэгцээ шинжилгээний ажлуудыг хэрэгжүүлж эхлэх зайлшгүй шаардлага байгаа. Энд нэгдүгээр нь өмчийн асуудлууд байгаа. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль, үндэсний баялагын сангийн тухай хууль, за төрийн өмчит компаниудын тухай хууль гэд энэ хуулиудыг энэ хаврын чуулганаар хилцэж баталнаа гэж байгаа. Улс төрийн намын тухай хууль, ерөнхийлөгчийн тухай хууль, орон нутгийн хөгжлийг хангах хоцсохны эрх зүйн байдлын тухай хууль, нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулиуд гэд томоохон хуулиуд байгаа. Эдгээрийг бид энэ хаврын чуулганаар заавал хилцэж батлах ёстой. Муу улсын хурал дахь олонхын бүлэг оюутлагын гэрээг сайжруулах ажилд онцгой анхаарч ажиллахаа мэдгдлээ. Харин Монгол улсын ерөнхийлөгч өнгөрсөн 7 хоногт Америкийн нэгэн улсаас сууга онц бөгөөд бүрийн эрхт элчин сайд Отгон Баярыг эгүүлэн татах асуудлыг зөвшөөрөхөөр улсын хурлын даргад бичиг өргүүлсэн. Энэ асуудлыг олонхын бүлгээс тодруулахад хуулийн байгуулгын шийдвэр гараагүй байхад илт улс төрчсөн байр суурь гэж Бүлгийн дарга Д.Тогтохсүрэн хэллээ.